Ирсэн газар дорцыг харахад залхаж байна, би шаналж байна. Одоо хүртэл дордож байгаа Монгол улсын мөхөж байна. Мөнгийг их болоо гэж баяны бүксийг үнэрлэн, мөнгө л байвал болно гэж андын итгэлийн худалдан шударга ёсыг хайсан хүний гэвдэг алаа бошицсан. Хэлийг хийснэ шулууг хэлдэг хүний нүд өдөрлөө. Халтар нийгмийн тоосон даргиж үхэж байна, би зүгэрч хагас шилний цаанаас гэлгүй амьдрал баргаар харагдан. Өглөө болгон нэг л хэвийн өлөн хотод хүдэн гүнжил хийж бүтээж өнгөрөөлөө. Амьдралынхаа үндсэн олж зүгээр зовхыг хүсэхгүй. Араас эзэн мөнгөний араас новшнууд чи гүдэггүй. Үнэн шүмжлэх дуртай, шүүмжлэхдээ бүр ууртай. Эзэн бүхний гүгэлэгдэг хүмүүс идэв дуртай. Бор төрхөө гартаа атгаа хүснээ гүйцэх хэцүү. Бид хүүхдээ хогийн саванд хаяа жоохон зөвүү. Бараа нийгэм хууль гэх нэрийн дор ард түмнээдээ зовоож, сарын цалин хаанаа хүрхэн банкны аваад явж. Сайхан зүйл байгаа ч гэсэн сар нь илүү олон бай. Би ч гэсэн авхан болно, над жаргалыг олох болно. Үр хүүхдээ бараа нийгмийг бүүзэг гэж тэмцэх болсон. Сархад төрдөө би Монгол гэж зээж дэлгэд авирлаа. Аратангаа долоон дор авир гүнээс гарч аав нохиноо хүчин зэдэг хэрэг хүртэл байсаар бай. Эмэгтэй хүний төрөг өмд адган мухагаар авирлаа. Ариг хичээр ихээр гэргэж гэр бүлээ тамлах төрсөн хүүхдээ алдсны дараа өөрийгөө түүхэн харамсах. Энэ бол үнэн нийгэм хамаа хултаа үнэг шүүхий. Аригчудаас гадуур явхдаа тамиг хүртэл түүхий. Хажуу айлаа удахгүй зол биш ба дуулахыг гадаад ирэхээр мөнгө та нар шуулахыг эрх мэдэлтэй хүний өдөд хуулийн хүртэл бүхэж байна. Бүгд гэрээ тойрон өөрийн утсаар шидэд хэвтэж байна. Үнэн худал нь мэдэгдэхгүй мэддэг автаж байгаа сошиал медиа буруу замаар хэрэглэх хүмүүс ихсэж байна. Гинэ бяцхан хүүхдийг чихрээр хуураа зарж байна. Гэмт хэргээр зээлээ зосон хүмүүс улам ихсэж байна. Гингүү царай чөрөөнд тэд мөнгө тоолоо сууж л байгаа. Хэрэг хийгээд олох биш бадамнаа тэд бодож байгаа. Ийм нийгэмд амьдарч байгаа нохой хүртэл гатлаж байна. Өрөөнд дотор тамга дараа суухаас үжиж чадахгүй хүүхэд төрдөө шалахаар хүүгийн тоглолтыг батлахыг гэрээс гараад дэлгүүр гараад ирэхээ хооронд нэрвэдгийг толгой иргэн олон янзын засууд хүмүүс нийцэхийг хар бараан гэсэн болныг хэн буруутай мэдэж байгаа. Хужаа хүнтэй толгой тохин мэдэж байгаа. Хүчтэй нийгэм бүгдийг дарладаг тогтолцоо энд байсаар бай. Өдрийг болтой байхыг хичээ хараад идэж чадахгүй хэлээд байвал дотроохгүй асуудлаар би дутуухгүй хэцүү зантай үлдсэн болгох хэний ч юм бүх хийхгүй гişүцээ даргуу гизээ цодод хийдэн зарим нэгэн үхэхэд бол хамаг байдлаар зарч идэн давхаа зайдан явдалтай байдлаа заван бодолтой хүмүүсээ дүүрэн бай. Энэ тусгай тогтнол улс чинь ард тунгад дүүрэн бай. Хэн нэгэн сошиалаар дахиад нэг хохирогч буруу замаар будаа тэгээд урдах замаар хар бараан.